Энэхүү контентэнд гарч байгаа үйл явдал болон зохиол нь бүгд MFTV-гийн ургуулan бодолт уран сэтгэмж болно. Байна уу? Байна. За, юу байна да? Тайван сайхан да. Юу вэ? Тайван да. Монгол улс хөгжиж явах шиг байна уу? Яаж юм? <laughs> Хүш сүүл төгшин сая тойргороо явлаа. Үгүй, чи одоо ямар нүрээрээ тэр тойрог руу явдаг юм бэ? Алуулах гэж байгаа нэг өдөр тэгжиж. Гэхдээ харин би яг тэрийг мэдээд нэг гурван хамгаалагч аваад. За. Тэгээд шалаас дүүрэн нэг гурил будаа аваад очисон чинь хуучнаараа байлаа штэ өвгөн нь. Тийм үү? Тэгээ хөгшчүүд нь хоол цай бариад гүйгээд ирж ил. Ямар хачин юм бэ? Тэр хөгшин хүмүүс нь тэгээд хоол цай харуул идэгээ барьдаг хэвэндээ юм уу? Хэвэндээ хоол цай барьж гүйгээд таныг дэмждэг шүү гээд уйлангаал алдлаа штэ. За, чи ч тэгвэл танагтай байгаа юм байна хөш. Харин тэгээ би ер нь бодсон, ер нь ойр ойрхон тэгж очъё гэж бодлоо. Юу хуцаад байгаа чи. Ойрхон ойрхон очиж тэжээвэл над болчихно. Өөдөөс чи хуцсан шүү дээ чи. Аа, татгалдаа жоохон нэг ухаан нь ороод ирэх байх тийм ээ. Тийм шүү дээ, чи яг туйлдаад үлбэрч өгөхийн даваан дээр очихоор чи наа чи ажиллаж явахгүй. <laughs> Тэр тэр байх юм. Урдаг нохойтой гэж ойрхон хоол өгч болдоггүй шүү дээ, нөхөр минь. Эзний урдаг байхгүй наа чи. Хүш тэр яах вэ? За. Яваад очиж чи нэг сонин юм харлаа шүү дээ. Юу? Тэр өрхийн эмнэлэг чинь 4 жилийн өмнө нэг балгас хийсэн, яг тэр хэвээрээ балгас хэвээрээ л шүү дээ. За, тэгээд тэр хүн ажиллаад байгаа юм уу? Яагаад байгаа? Үгүй, ажиллаа, тэр чинь битүү хүмүүс, тэр шал малаар нь хүүхдүүд хүүхдүүд ээжүүд бүгд хэвтчихсэн байлаа. Хөш би нэг сонгуулаар нэг батны юм бодчоод байна. За, юу юм? Юу юм бэ? Хэлэхгүй. Яг хэлэлээ чи. Үгүй, чи хүнд хэлвэ. За. Энэ бол батаараа гарна заа юу. За. Чи Монгол үзэж байгаа юу? Гэхдээ одоо үзээд одоо ойлгох гал хичээгээл байна одоо. Ингээд тэд нар чи нэгнийгээ хутгалж алахаар хүмүүс баясаад байгаа байхгүй юу? Тэр үхээд ахын алаад ахын би ойлгохгүй байгаа ш тэрийг одоо. Тэр хэдэн хүүхдүүдтэй зургуулаа юм уу хэдүүлээ тэд нартэй цуг зураг авахуулаад Онхуушигаа дэмжээрэй, Онхууш сайдыгаа дэмжээрэй гэчмээр байна. Наа чинь бас тэд нар чи айгу нэр хүндтэй байгаад байгаа шүү дээ нэрээ. <laughs> Тэгвэл бат шүү хөөе. Өөр олигтой амьтан байна уу? Өөр ч одоо мэдэхгүй, одоо бусд нь одоо бүгд л одоо явцсан шүү дээ. Туг дахигдсан шүү дээ бүгд. Харин тийм ээ, одоо ихэнхээр нь туг дахицсан. Одоо нэг хэдэн дархлаатай нэг муухай чон санаатай нөхдүүд үлдчихэд байна. Харин тийм ээ, тэд нар одоо өөр за мөнгөн дургүй хүмүүс юм а тэд нар. Хөш чи сүүлд тэргүүнтэй уулзсан юу болов? Оо, нэг дархан цаазтай газар өгсөн нэг тоож байгаа юм байхгүй л лээ. Балиар шуналтай хулгайч юм а тэгж байгаа бас. Харин тийм ээ. Бас. Наажа дахиад газар байна уу га солиороо зүгээр. Наад хятад ч бас жоохон давраад байгаа шүү. Хөш тэр тэргүүн гэснээс сүүлд нэг яагаад хятадд тэргүүн хэдүүлээ нэг бааранд байсан да. Хаана? Яагаад бай нэг дээрээ нэг казинотой. Аа, тийм. Гоё орос хүүхнүүдтэй байсан. Тийм, нэг орос хятад хүүхнүүд бүжиглээд байсан. Тэгэхэд нэг бичиг цаасан дээр хоёулангаар нь гарын үсэг зуруулнаа да. За тийм, тэр яасан? Тэр баахан хятадаар бичсэн юм чи өгш болохгүй юм байсан юм байна. Юу байсан? Морин хуур хятадынхаа гэсэн бичиг баримт байсан байж тээ өгшөө. Хөөрэй. Харин тийм ээ. Чи яаж мэдсэн нэрээ? Хятад сургалтанд суугаад байгаа маа би. Юу вэ, чи сургалтанд суугаад байгаа юм? Тий, одоо энэ гэгээ гэдэг энэ одоо сургалтан дээр байна. Аа, яаж чи яадаг сургалт юм? Одоо энэ хятад англи хэлний юм одоо ингээд хөгшин чи хятадд сурж байгаа шүү дээ, ханзаа бичээд энэ дээр. Энэ харал та чи. Оо, за. Энэ хараач. Хөш хөгшин явъя л да. Үгүй, чи тэгээ явал та, энэ чи айгүй ойрхон шүү дээ. Хааны? Аль би чамд харуулъя ийшээ. Ингээд энэ цонхоор харахаар хараа. Драмын театр байгааз. Үгүй, чи ордонтой ойрхон юм биш. Үгүй, энэ цаана ингээ ордон байгаа шүү дээ. Харин тий, алхаад очих юм шүү дээ. Тий. Харин тийм ээ, хөгшин бас жоохон хэлээ сайжруулахгүй бол сүүлд нэг Америк яваад нэг хэлэлцүүлэгт ордог туслах нэг англи хүүхдээ юм өгдөг, тэрийг уншаад та анигаанд орсон шүү дээ. Шоолоод намайг бүр тэр англичууд нь. Үгүй, тэгээд энэ хэлгүүгээс болж энэ тэргүүнд их луйвардуулж байна. Харин тийм ээ, цаа чин тэгээд нэг найзуудтайгаа ярьчхаад хятадаар яриад байгаа хоёулаа ойлгохгүй дүлий царайлаа суугаад тах юм тийм ээ. Үгүй, тэр тэгээд морин хуурыг өгөхөд тулсан бол даруй юмд өгөхгүй, хоёрын хооронд юмд өгсөн байгаа байхгүй. Одоо айрын мориор одоо. Харин тийм ээ. За одоо өнгөрсөн өнгөрсөн. Одоо өнгөрсөн одоо тэр одоо цаашлал анхаараа явууг. Одоо нэг зуруулна гэдэг байгаа тэр мөрөн дээр хятад англи хэлээ сайн болгож жогоод яахгүй бол одоо энэ түүх мүүх хийж аваа явчих уу. Яа хэл сурахгүй бол чи одоо ер нь хэцүүдлээ шүү хөөе. Яа үнэ үнэ үнэ. Хамаг юм алдаа дууслаа шүү. За тэгээ чи ирж суу заа юу өгшөө чинь 7 наснаас дээш бүх насныханд сургалтын төв нь одоо ингээд элсэлтээ авч байгаа юм байна. Оо за. Улаанбаатарт нийтдээ 5 салбартай юм байна. 10-аад жил болж байгаа юм найдвартай газар байна. Би судалж судалж хамгийн сайнд нь л ирлээ. За тэгээ уулзж байгаа дээрээ өгшөө. За тэгвэл тэгээ тэгээ. За нөгөө уулздаг саундаа уулзах уу? За тэгээ өгөө. За тэгээ би одоо эндээс гарлаа. Монголц. Өнөөдрийн хамтран ажилласан Гэгээ Актайм байлаа. Гэгээ Актаймын сургалтын төв нь одоо нийтдээ англи, хятад гэсэн л хоёр хэлээр одоо заадаг юм байна гүнзгийрүүлэн. За дээрэс нь 10 гаруй жил үйл ажиллагаагаа явуулж байгаа туршлагатай хамт олон байгаа юм байна. Дээрэс нь Болдбаатар багш гэдэг хүн одоо үүсгэн байгуулсан юм байна. Хэдийнх бол одоо давуу тал гэх юм бол уран зохиол болон одоо шууд одоо баахан дүрмээр нүдээд байхгүй юм их гоё адал явдалтайгаар л заадаг юм байна л даа. Хятад болон англи хэлийг. За тэгээд Гэгээ Актайм нь 7 хоног бүрийн даваа гарагт шинэ элсэлтээ авч байгаа юм байна. Дээрэс нь 9 сарын 15-нд 7-оос 15 насны хүүхдүүдийн after school гээд одоо жилийн ийм сургалтаа авч байгаа маань манайхан ирж бүртгүүлээрэй. Тэгээ нийтдээ Улаанбаатарт 5 салбартаа та гэртэйгээ ойрхон хэсэгт яваарай. За тэгээ англи болон хятад хэлийг манайхан Гэгээ Актаймаас гэртэйгээ ойрхон салбараас нь суралцаарай. Баярлалаа, баяртай. Гэгээ Актайм.